Стрессээр нойргүдэж, толгой өвддөгч ходоод хамгийн ихээр өвчлөдөг. Та стрессээр яадаг вэ? Толгой өвдөх, мөр хөшөх, нойргүдэх гихшинж илэрдэг үү? Энэ дундаа хамгийн их өртдөг нь ходоод гэдгийг мэдхүү. Жишээ нь бүтэлгүй дурлалын дараа хоолны туршил байхгүй болдог. Зүрх ходоод хоёр ийм ойр байдаг. Стрессээ холоодондоо ортол хурааж болохгүй нь ийм шалтгаантай. Автомат мэдрэлийн системийн хэвэн үйл ажиллагаа алдагдана. Автомат мэдрэл гэдэг нь бид өөрсдөө мэдэж зохицуулахгүйч бидний биеийг удирдах байдаг мэдрэл. Жишээ нь халуун байхад хөлс гарч бие хөргөх явцыг энэ мэдрэл удирддаг. Ходоодны хүчил их хэмжээгээр ялгарна. Ходоод хүчил шүүс ялгаруулж бидний идсэн хоол хүнсийг боловсруулдаг. Харин стрессийн улмаас хүчиллэг шүүс хит ихээр ялгаруулж энэ нь ходоодны ханыг хүртэл боловсруулж өргөдөг. Тиймээс ходоод шархлах, нүх гарах эмгэг үүсдэг. Ходоод хэмийн бусаар агшиж сунах. Зүрх ходоод хоёр ойр байдаг гэж дурдсан, ходоод гониглахад агшиж, тайван сайхан байхад тэлэх маягаар реакц үзүүлж байдаг. Их хүчтэй стрессдгээр гидс базсан туршлага зарим хүнд байгаа байх. Ингиж хит агшихаар бусад дотор булчин мэдрэлийг татаж ходоод өвдөх болж, удах тусам өөр таагүй өөрчлөлтүүдийг дагуулна. Хит мэдрэг болох. Ходоод өвдөд байдаг. Харуулхаар гайгүй байгаад байдаг. Ийм үе бас байна. Энэ би ямар нэг өвчтэй байгаа гэхээсээ илүү мэдрэл маш мэдрэг болж, нервтэй болж ирж байгаагийн шинж. Ингиж ирэхээр жижиг сажиг зүйлд улам стрессдэх таагүй цикл үүсгэд ойр байна. Ходоод өвдөлтөл стресстэж байхад сэтгэл санаа талаасаа стрессээ арилгах арга хэмжээ авалгүй. Ходоодны муух төдийд аргалаад өнгөрвөл гидэс, бүдүүн гис гэх мэтэр дотоод эрхтний хэвийн бус үйл ажиллагаа улам газар авна. Хавдар янз бүрийн үсрээс үүсдэг. Шууд хавдрын эсээс үүсэх нь байх бол хоргүй хавдрын эсээс хортой болох гинти өөрчлөлтөөр үүсэх тохиолдолж байна. Хүний биеийн гимцэн хэвийн бус эс хавдрын эс болж хувирч биеэр тарах нэмэгдэх эрсдэл байдаг. Стрессийг ходоодонд орох, шарх үүсгэх, мэдрэлийн хэвийн үйл ажиллагаа алдагдтал хураах нь хүнд хөнгөн ийм эрсдлүүд дагуулдаг байна. Их хотын стресстэй өдөр тутамд тулгарч буй та нойр, хоол, ажил амралтаа зохицуулж, стрессээ сангижрах өөрийн аргаа олж, эрүүл мэндэ хамгаалаарай.